Газар ашиглалт хамгааллын сайн жишээнүүд. Газрын суурь судалгаа сайн хийж, бусад салбарын судалгаатай хослуулан ашиглаж, баялаг бүтээж буй иргэд байгууллагууд болон сайн дураараа газар нутаг, ус, ан амьтнаа хамгаалах үйлсийг дэлгэрүүлж байгаа шилдэг жишээнүүдийг төвөрлөн хүргэх болно. Арханга аймаг Хашаат сумын номгон баг. Их номгон уул, аргал үржүүлэг. Их номгон уул нь аргал голчлон амьдардаг бүс нутгаас нэлээд зайтай оршдог бөгөөд нутгийн иргэд санаачлагаараа зуднаас зүгтэж ирсэн явуулын цөөн тооны аргалуудад нэмэлт тэжээл тавьж өгч тэнхрүүлэн нутагшуулаад нэлээд хугацаа өнгөрсөн байна. За одоо 2005 оноос эхлээд манай их номгон ууланд бол одоо аргал буух эрдэнэ нутагшиж ингээ байрсан. Хамгийн анх ихтэй бол 7 аргал бол одоо номгон их номгон ууланд бол ирээд ингээд нутагшаад тэрнээс хойш одоо ингээд 10 дахь жилдээ бол ингэ болоод байж гэн. Тэгээ 10 дахь жилдээ бол одоо нодон намар бол оройнохон цагаар бол ерөнхий энэ бөөнөр нь байхад тоолсон бол 42 аргал болчихлоо. Яг өөрийнхөө юугаар бол тоолсон. Хужир шүү тавих нутгийн иргэдийн байнгын хяналт өвөл цас их орж хүндэрсэн үед нэмэлт өвс тэжээл тавих зэргээр ан амтан тайван өсч үржих таатай бүс энэ ууланд үүсжээ. Үүнийг дагаад аргалаас гадна буг энэ ууланд нутагших дуртай болж тоо толгойнч олширсан байна. Тэгээд цааштай бол би одоо энэ хужир шүүг бол ерөөсө тогтмол энд нь тавьж өгч байх. Ганцхан гадар тавьж өгч гэсэн юм бодолтой байгаа. Тэгээ одоо орон нутгийн ард иргэд ард түмэн бүгд нийлээл одоо бас над тусал дэмждэг байдаг. Би одоо яг ганцаараа бол энэ байгаль ан амьтнууд бол хамгаалал бол өгч өрөхгүй мэдээж юм. Тэгээ идэвхжин байгаль хамгаалал хийгээд одоо би 10 дахь жилдээ явж байна да. Сэлэнг аймгийн Мандал сум, Хэрэг тосгон, Сүү хөргүүр. Нүүдлийн шинж чанартай мал аж ахуй, суурин шинж чанартай газар тариалан хослон байдаг нутаг бол Сэлэнг аймаг. Малчид тариаланчид ч бие биендээ туслан хамтран ажиллаж байгаа нэгэн жишээг энд дурдж байна. За би энэ газрыг 2010 онд худалдаж авсан. Айлын эзэмшлийн газар худалдаж аваад энд хүнсний ногооны тарьдаг байсан. Тэгээ 2012 оноос эхлээд энэ сүү хөргүүрийн танкнд зоогоод өглөө бүр малчтаас шил зүүгийг аваад нэг 300 орчим айл өрхөөс хамтарч ажилладаг. Нэг 7-8 тонн өдөртөө малчтаас авч нийлүүлдэг. Өвлийн цагт болоод ирэхээр 2-3 тонн өдөртөө Улаанбаатар хотор нийлүүлнэ. За би энэ сүүг малчтын гар дээрээс авж байгаа тал нь болохоор малчтад маань юунд тустай вэ гэвэл малчтад зуны халуунд тэр 100 литр сүү 80 литр сүү өдөрт өглөө эрт малчтын үүдэн дээр гэрийнхэн үүдэн дээр очиод авж байгаа нь малчтад бас зуны цагт бол том хөрөнгө оруулалт. Миний хувьд болохоор мөн ялгаагүй том хөрөнгө оруулалт шүү дээ. Тийм ээ. Тэр утгаараа малчтайгаа би айгүй ойр харьцаж ажилладаг. Сэлэнг аймгийн Ерөө сум, Чацрагны тариалан. Чацрагны бут бол тун өвгмөц ургамал. Агаараас азотыг ялхан авч үндсээрээ дамжуулан газарч шингээж байдаг. Өөрөөр хэлбэл өөрийгөө борддог. Дээрээс нь хөрсөө баяжуулдаг тун ач тустай ургамал юм. Чацраган жимсч өндөр ашиг тустай гэдгийг бараг хүн болгон мэднэ. Энэ чацрагны тариалан 17 мянган суулгацтай бөгөөд нутгийн хэд хэдэн иргэдийг ажлын байраар ханган газар ашиглалтыг маш сайн хийснээрээ онцлог. Газрын шим сайх юм бид тэндээс нь их хэмжээний бүтээгдэхүүнийг авах боломж бүрдэж байна. Тэгэхээр энэ зүгээр газрыг бид сонгож авахдаа жохом энэ газар дээр маань ямар ургамал ургах уу гэдгийг л ер нь урдаар маш сайн шинжиж судлаж байж авах нь дээр байдаг. Ялангуяа жишээлбэл жимсний цэцэрлэг байгуулж байгаа газрууд бол хөнгөн хөрөстэй бас ийм газрыг сонгож авах нь зүгээр одоо ургац өхөн сайн байдаг. Нөгөө талаар эвтэлэргэнд бид эхний 3 жил бол энэ цэцэрлэгийг одоо арчилгааг дээд зэрэгээр одоо хийсэн тэрний үр дүнд тарьсан мод манай суулгац маань бүрэн сайхан ургаж өнөө ийм хэмжээнд хүрээд байгаамаа. Сэлэнг аймгийн зүүн бүрэн сум Сүүний фермер.
Эрчимсэн фермерийн аж ахуйг бүрэн утгаар нь хөгжүүлж байгаа энэхүү сүүний ферм Алтан тариа компанид харьяалагддаг. Бэлчээрийн элэгдүүлэлгүй зохистой ашиглах үүднээс 15 гагаар нь хувааж тус тусад нь хашаалсан бөгөөд бэлчээртэй нэмэлтээр царгас тариалсан нь сүүний гарцад эргээр нөлөөлжээ. Сэлэнг аймгийн зүүн бүрэн сум гангийн тухай хэсэг газарт Алтан тариа хувьцат компани үйл ажиллагаа 2013 оноос эхэлж явуулсан. Энэ бол манай туслах аж ахуй. Тэгээд сайлын үнэний ферм голлож явж байгаа. Нийт яг байгаа толгой нь бол 280 л байгаа л да. Яг сайланд ордон 100 үнэ байгаа. Одоо манайх ч нийт үхрийнхаа бэлчээрийн талбайг болохоор ердөөсөө ингээд битүү хашаалаад нэг хашаанд 15 га гэдэг ингээд баг ингээд манайх ч 4 5 хашаа 15 гагаар хийцэн байгаа. Зөвхөн үхрийн бэлчээрийн талбайд. Тэгээд тэрэндээ дан царгаас тарьсан жижиг юм бол. Тэгээ одоо яг суурин малганд орсон үхрийг бол ингээд зуны цагт бол ер нь 15 гагаар харсан бэлчээгээл сэлгээл бэлчээгээл явахд ер нь боломжтой юм бэл тээ. Сайхан ер нь бол болно. Төв аймгийн Батсөмбөр сум, жимсний мод, хүлэмжийн аж ахуй. Монгол улсад олон төрлийн жимс нутагшин ургах боломжтой гэдгийг нотолж буй газар бол Поливит компани. Хэд хэдэн төрлийн жимсийг Монгол орны нөхцөлд амжилттай нутагшуулж байгаа энэ компани хамтуулан 50 орчим хүнийг байнгын ажлын байраар хангадаг. 2013 оноос эхлээд Оросын холбооны улсын Минусуск эрдэм шинжилгээний станцаас алимны 10 гаруй төрлийн сорт, давжаа алим, том алим, чавганы 2 улаан чавга, хар чавганы сорт, энтор бөөрөлцгнийг авчирч туршиж үзэж байгаа. Тэгээд 2 жилийн дараа эхнийхэн жимс нь гараад ингээд ургаж байгаа. Ер нь бол Монгол сайн нутагч байгаа гэж үзэж байгаа. Нийтдээ 40-50 хүнийг тогтмол ажлын байраар хангадаг. Услахааны бүрэн системтэй. Нийт чацрагны их цэцэрлэгийн 36 талбайгаас 130-аас 140 тонн жимс хурааж авч байгаа. Үхрийн нүдний 6 гаагаас нэг 5 тонн орчим жимс хурааж авч байгаа. Мөн жилдээ 200-аас 300 мянган ширхэг чацрагны суулгах зуржуулж байгаа. 20-с 50 мянган ширхэг үхрийн нүдний суулгах зуржуулж байгаа. Цаашид алим чавга энторынхаа суулгацыг бас үржүүлж гаргана. Гүзээлзэгнийхээ суулгацыг бас жилдээ нэг 10-аас 15 мянган суулгах зуржуулж байгаа. Ер нь газар багтаадгүй бас нэг модноос ч нэг доотлол нь 5 ил, дээдлэл нь одоо 25 ил хүртэл жимс өгдөг учраас эн чинь бас их мөнгө орж ирнэ. Хэрвээ газрыг зөв зөвхөстэй ашиглаад үр шимийг хүртэж чадах юм бол жимсний салбар бол бас их ашигтай л гэж үзэж байгаа. Булган аймгийн Сэлэнг сум, Жарамхайн цөөрөм, загас үржүүлэг. Байгалийн өөрийнх нь өвөрмөц тогтцыг ашиглан тун баг зардлаар загас үржүүлгийн цөөрөм үүсгэсэн жишээг энд заавал дурдах хэрэгтэй. Зөвхөн загас үржүүлээ зогсохгүй, сонирхолтой аялал хийж амарч зугаалж болохуцаар товчулсан учраас хол ойрын зочин гэчин тасрахгүй хүний анхаарал татсан газрын нэг болжээ. Загасчдын яриаг ингэ сонсож байхад бол энд нэг юм хар усан тухай үүсчдэг нэг юм булган ус ордог. Боочход ихтэй хүн богинохон газар шараан далан бариад боочход юм болцоотой газар байдаг гэдэг яриаг нь сонсож энд ирж үзээд их тохиромжтой юм байна гэдэг бодлоор энэ нэг үтснээс хойш 2009 онд далангаа барьж эхлээл 2010 оноос эхлээл тэгээ загсаа үржүүлээд өнөөдөр хүртэл одоо энэ улаан нүдэн алган зурхаа гэсэн 3 төрлийн загсыг эндээ үржүүлж сэлэг мөрнлөөгөө намарт төл загсаа тавьж байна. Далан барихтаа бол далангийнхаа доогуур том 500-гийн том пластмассан хоолой тавьсан. Тэр хоолой бол одоо наатлаасаа сэлэг мөрнлөө ордог тэр хэсэг нь бол наатлаасаа хаалттай. Тэгээд тэр хаалтаа намар 11 сарын энэ сүүлчээр нээнгүүт нуурын маань одоо энэ цөөрмөн маань ус бол үндсэндээ нэг 3-4 хоногийн дотор бол шахагдсан сэлэг мөрнлөө нээлдэг. Яг тэр нээлж байгаа тэр усаа нээлүүлж байгаа үедээ бол яг тийм энэ жилийн төл загас багтаадах чармтай тийм зээдэг тавиад энэ цөөрмөө суллаад тэгээд энэ жилийнхэн төл загсыг сэлэг мөрнлөө нээлүүлээд үндсэн төлөлдөг их загсаа бол аваад гасдаг. Эндээ бол үйлждэг гэсэн үг. Энэ цөөрм маань хамгийн гүн хэсэг нь бол одоо 5 метрийн гүнтэй. Тэгээд нэг 2-оос 3 метрийн гүнтэй их гүн хэсэгтэй бол нэг 5 метр орчим гүнтэй ийм цөөрм. Сэлэнг аймгийн Санд сум,
тарваг үржүүлэг. Нутгийн иргэд сайн дураар нэгдэн байгаль орчноо хамгаалж, ургамал амьтнаа нөхөн үржүүлэхэд онцгой анхаарал хандуулж байгааг нэг жишээ болгон Баян Бавгайт малчны нөхөрлөлийг дурдж олно. Энэ Баян Бавгайт гэж нөхөрлөл байгуулсан. Тэгээ Баян Бавгайт маань зөвхөн ойн бол одоо 1721 га талбайтай 21 гишүүнчлэлтэй нөхрөлийн ахлагчаар нь одоо өөрөө ажилладаг. За ер нь байгалыг бол хүн хайрлах, байгаль үнэхээр одоо сайхан байгальтайгаа, устайгаа, амьдралтайгаа байж чадвал, газрыг зөв зохистой ашиглаж чадвал Монголын хойч үед үнэхээр одоо давтагдчихгүй их өмч юм болов уу гэж би хувьд ойлгодог. Тэгээд ер нь одоо нэг ширхэг мод бутны төлөөл одоо ажиллаж ирлээдээ сүүлийн жилд бол. Дээр нь одоо миний оролцоотойгоор энд өсөж байгаа харж байгаа амьтан гэх юм бол энэ нутгийн одоо тарваг байна. Энэ нутгийн тарваг бол 1994 онд одоо энд хоёр ширхэг тарваг байсан. Тэр хоёр тарвагандаар суурлаад ойрын одоо энэ нутгуудаас нь бас цус сэлбэж үржүүлээд дээдлийн тоо толгой нэг 200 гараад одоо яг өнгөрсөн намрын байдлаар бол 17 ичэнд нэг 119 толгой тарваг өвөлдсөн. Би одоо өөрөө яг энд байран байж нөгөөтгөө харна. Манай энэ нутгийн ард иргэд ч гэсэн энд нэг хүрэхгүй. Өөр нэг тийм их харшлаад байхгүй. Өөрснөө ер нь одоо ялгаагүй бүгд хамгаалах, үржүүлчих юмсан гэсэн иймэрхүү сэтгэлгээтэй байдаг юм да. Арханга аймаг их тамир сум хануу гол тарваг үржүүлэг. Өмнө дурдсан жишээтэй адил хануу гол даган нутгалдаг малчид нийлэн нөхөрлөл байгуулж, голын ойролцоо амьдардаг тарвагны тоо толгойг өсгөхөд анхааран ажилласан нь үр дүнгээ өгч, бараг харагдхаа болоод байсан тарваг энэ нутагт үржин тоо толгой нь эрс өссөн байна. Улаанбаатар хот биокомбинат дөрвөн улирлын хүлэмж. Өмнө гарсан жишээнээс ялгаатай нь энэ хүлэмжинд дөрвөн улирлын туршид жимс ногоо тарьж болно. Сайн төлөвлөж, сайн арчилж чадвал өвлийн улирлдэж шинэхэн ургас авах боломжтой гэдгийг боддоор харуулж чадсан шилдэг жишээ юм. Хойдлын нүнцэг урт талын бууж байгаа налуу биднэр бол шинжлэх ухааны одоо үндэслэлтэй тусгай томьёогоор ингэж үнцгийг гаргадаг ийм учиртай юм байна. За тэгээд мэдээж хэрэг энэ төмөр каркасны гадуур бол нэг давхар одоо пилонк байгаа. Нийлэг хальс гэсэн. За тэгээд дээгүүр нь гандахгүй ийм одоо мөнгөн тугалган цаасан материалтай ийм зузаан хүнжлийг хийж өгсөн. За ерөнхийдөө бол нарны дулааныг орой нар жаргах үед буюу одоогийн байдлаар бол нэг 4 цаг 30 минутын үед одоо хүнжлийг буулгадаг байгаа. За хүнжил бол автоматар буугдана. Тэгээд ерөөсөө энэ бол нэг товч дарахал ажил. Өвлийн хөлөмж ажиллуулахад хамгийн чухал зүйл бол нэгдүгээрт услагааны асуудал. Тэрийг одоо орчин үеийн шийдлэр хөнгөвчлөх, ажил хөнгөвчлөх. Хоёргүйл дулааныг одоо энэ зуухны тусламжтай дээр нь одоо энд аргал, хоргол, нүүрс одоо бүх төрлийн зүйлүүдээр галгаа хийж болно гэсэн ийм зүйл ба. Аргал түлж байгаа маш бага зардлаар бид нар галгаа хийж байгаа гэсэн үг. Энэ аргал бол асгатай маш сайн. Тэгээд ерөнхийдөө нэг гал асааснаас хойш ойролцоогоор нэг 15-20 минутын дотор 160 хэрвээ тохиргоог дээшлүүлвэл 180-аас 200 градусын халуун агарыг үлээдэг юм онцлогтой. Энэ хоолоогоор бол одоо 200 градусын халуун агаар үлээгдэнэ. Энэ халуун агаар бол маш богино хугацаанд агарыг халуунаар үлээж байгаа учраас маш богино хугацаанд энэ хүлэмжийн агарыг дулаацуулах юм боломжтой. Газар ашиглалт хамгааллын сайн жишээнүүд.